дууны уран бүтээл болгон өөрийн гэсэн түүхтэй байдаг л да. Гэхдээ бидний Бадрага бидний хийсэн энэ аргалд явсан ижи гэдэг дуу бол нэлээд одоо түүхтэй гэхээсээ илүү бас зохиогдох үеийн байдал бол нэлээд өөр байсан гэж би бодож байна. 91 оны одоо хон жил гарч тэр жил миний мууж би барсан битүүний урд өдөр би өөрийнхөө бурхан тахлыг одоо цэвэрлэх арчид цэвэрлэх ийм үүрэг надад ногдсон анхудаа. Ээж маань үргэлжид цагаан сарын шинийн нэгнээс ухтаж битүүний урд өдөр бурхан тахлаа цэвэрлдэг байсныг тэр өдөр ухаарсан хэрэг. Тэгээ бурхан тахлаа цэвэрлээд ингээд арчид цэвэрлээд байж исэн гинт ер нь би одоо хинтээ залгах болж байна гэдэг асуудал толгойд харуулж орж ирсэн. Багадаа бол бид нарын чинь одоо гал хөсөнд орчих нэгэд орноос нэг юмар уйчхаад тэгээд гадаа мал залдаа явдаг. Сайл сүнтэй гарцгаадаг. Аргал түлэндээ явцгаадаг. Ийм л үе улсууч үү бид нар. Тэгээ яг тэр үеийг бодоход одоо ээж маань одоо бурхны оронд одоо очсон нь ер нь хамгийн удаан одоо явсан одоо юм шиг ингэж надад санагдсан. Тэр үе чинь тэгж л харуулж орж идэм байх л дээ. Тэгээд хүүхэд ахуй цагт бол ээж маань одоо хамгийн удаан юмд явж исэн ер нь аргад л явж исэн байна гэсэн юм ойлголт төрсөн. Тэгээд одоо тэр аргалд явсан ижийн тэр их удаан хүлээлт надад санаанд ороод тэгээ яхад одоо нэгэнт ганц ханддаг нь Бадрага юм чинь ерөөсөө ээжтэй нэг дуу хийгээд үзвэл одоо яадгийг гээд. Тэгээ би Бадрага руу шууд утассан. Тэгээ байдлаа ярьсан. Ийм байдалтай байна гэж би ийм байдалтай одоо бурхан тахлаан цэвэрлээд ингээд золгох хөнгөө байна гэсэн. Бадрагаан одоо сэтгэл бол маш их догдолсон уу яасан мэдэхгүй одоо нэг хийгээгүй бодтой бол тэгээ нэг дуу хийх гэсэн. Тэгээд Бадрагад би хэлсэн. Гэхдээ ер нь одоо баг байхад Бадрага ээж бол одоо ер нь аргалд явахт л хамгийн их боддог да. Тэрийн шиг л болцсон юм биш үү гэдгсэн чинь Бадрага гинтэл тэр санааг авах шиг болсон. Тэгээд намайг утсаан 50 гэж их тийм бухан дуу гэх үү, твдэлтэй гэх үү, тийм югаар хэлсэн. Тэгэхээр би бол дууг бол нарийн мэдэхгүй шүү дээ. Ер нь яг Бадраа ямар сэтгэгдэлтэй энэ дуунуудыг бичсэн болоо гэдэг тухайн үеийн байдлаас нь яаж бичсэн тэр өөрийнхөө мэдж байгаагаар л хэлээ л дээ. Тэгээ аргалд явсан ээж гэдэг дууг чинь 91 оны одоо цагаан сарын болох гээд битүүн болж исэн шиг санаад байна. 20 минутын дараагаар утсаар манай гэрийн утас дуурайд Бадрага утсаар яриад за бичих үү гэсэн. Тэгээ бичиж гэсэн. Тэгээ би цаасан дээр аргалд явсан гэж юм арайч тэнтэй бодлаа шүү дээ гэж. Ингэж бичиж одоо авсан. Ингээд дуу бол ерөөсөө ямар ч одоо үгний өөрчлөлтгүйгээр 3 бадгаан бичээд өгсөн. Тэгэл ер нь аргалд явсан гэж юм гээл тэр мөрийг хэлэхтэй зэрэгэл тэр мөрийг ингээд бичиж аваад уншихтай зэрэгэл баг аялгаа нь өөрөө одоо буух. Аргалж явсан ээжиг бол манай тэр гончглолоо мөрдөр дамжин зураг эднийхэн дараагаар би энэ Жансан Норвегийн хөгжмнөөс ингэ сонсоод байхад 2 дуунд нь би хайрлсан. Тэр 2 дуун нэг нь борхон бомбоор нөгөөх нь аргалж явсан ээж. Тэгээд намайг нэг аргалд явсан ээжийг толгорыг дуулцсны дараа шавхмон дуулчихлаа би дуулах гэж яадаг юм бэ. Би тэгээд дуулсан чинь та толгороо шофёр л авсан гэсэн. Хөө толгороос нь тэр чинь миний шав байх юм гэсэн. Тэгээд би дуулчих юм яадаг юм гэсэн. Тэгээд тэгвэл бичүүлж гэлтэй л гэхгүй. Тэг тэр нь би бичүүлсэн чинь концерт нөөш дуулж өгч гэсэн. Тэг тэрээс би тэрнийг дуулсан үнэн. Монгол хүний ертөнцтэй харилцдаг гүн ухааны 3 том асуудал байдаг. Тэр 3 том асуудлаас бол Бадрага ер нь
ерөөсөө салж бараг байгаагүй. Халуун хэлгийн нутагт элэг зүрхнээс уяатай инкри Монгол нутаг мэн гээд сэтгэл их хорон хоёроо холбодог. Тэгээд сэрүүн салхи сэвэлзээд гээд агаар руу явдаг. Тэгээд нэг бадаг нь нөгөө бадаг нь цэцгийн тухай байдаг да. Ямар цэцэг вүлээ? Цэцгийн тухай байдаг. Энэ нь бол газар. Тэгэхээр газар, тэнгэр, сэтгэл гурвыг уйж холбох нь бол Монголын энэ байгальтай харилцаа, байгаль хүний харилцааны хамгийн гол одоо учир утга байдаг. Тийм ч учраас бид нар овоон дээр гарахтаа 3 жолоо тавьдаг. Нэг нь тэнгэрийн хишиг, нөгөөх нь газрын хишиг, нэг нь сэтгэлийн миний хишиг гэж ингэж 3 жолоо тавьдаг шүү дээ. Тэгэхээр энэ гурвлыг бол аргалд явсан ижээ дуун дээр бол алдаагүй. Тийм учраас аргалд явсан ижээ минь гэж нэгдүгээр удаагтаа газарт ижигээ тавиад, өөдөн одсон ижээ минь гэж тэнгэрт тавиад, бурханд зорьсон ижээ минь гэж сэтгэл тавьдаг. Ийм одоо гайхамшигтай одоо зохиомж. Тэгж төрсөн. Тэгээд Жанчив гавьяа жүжигчин Жанчив нэг концертын дээр симфони найрал хөгжмөнтэй дуулсан. Бадраагаа тэр хамт сууж анхудаа сонссон. Бадраагаа бол нүднээс нь юмс гарч байсныг би сайн санаж байна. Аргалд явсан ижи дууг миний багш Жанцсан оргоогоос манай охтууд уцтаж зөвшөөрөл авч иж дуулсан. Гэхдээ энэ дуу нь бол Sweet Emotion хамтлагийн Emotion CD-нд орсон. Ийм дуу. Энэ дуу бол бас бидний чихэнд ойрхон хоногшиж одоо тэ сонсож хүн болсон, том болсон бас нэг тийм сайхан ээжийн доонуудын нэг байсан. Ээжигээ илүү их одоо хайрламар тэ илүү их юмыг бодож тунгаамаар тийм дуу санагддаг. Аргалд явсан ижи дууг олон хүмүүс сүлд нь дуулж байсан. Манай хуучин Emotion гэд нэртэй байсан Emotion-ийн нэлээд хэдэн удаа дуулж явах бол би сонссон. Emotion-ийн бол учрыг нэлээд сайн олсон байна даа гэж би бол ухаарсан. Ялангуяа одоо салгаж хоолоонуудын тэр хэдий чин тембернүүд нь бол өөр л дөө. Тэгэхээр тэр тембернүүдэн бадган дотор өөрсдөө тембер зориул зохихоор тэр хуваалс нь бол бас тэрлөө нэлээд сайхан гүн орсон байна гэж ойлгоцсон. Нөгөө талаар бол аргалж явсан ижээ гэдэг дуу чинь дахилтан дээр дахилт руугаа явахлаар бид нар ч нөгөө мэрэгжлийн хөгжмийн зохиолч энэ гэж гайхуулаад дахилтан дээр нэг хөгжим оркестраар их хүчтэй шавд юм л да. Одоо форте гэд нэрлэдэг чанга дуурахаар тэдний дахилт бол харин эргээд тэр зөөлөн тал руугаа буусна бол явж тэр инэрэлт тэнгэр гэдэг тэр санаа руугаа бол Emotion-ийн нэлээд зөв явсан болов уу гэж би ингэж боддог. Америкийн нэгдсэн улсад удаан байж тентхийн одоо юу гэдгийг уур амьсгал нийцэх гэж те их л удаж исэн үед гарсан энэ дуу. Тэгээд Америкийн хөгжимчд бас хамтарч тоглосон. Чикагогийн бас нэг алдартай студид бид нэр хийлгэжсэн. Охтууд маань бол маш гоё дуулсан. Тэгээ эхний тэр хэсэг сүүлд нь ээжи минь энэрэлт тэнгэр минь гэд тэр хэсгийг нэг гоё та нар нэг одоо анжел гэдэг чи юу гэж хэлэх үү те. Бурхны элчүүд шиг ингээд нэг гоё дуулдаа гэж. Маш зөөлөн одоо та нар яг студид ингээд хажууд нь очиод чихээ тавиад сонсох юм бол ерөөсөө их зөөлхөн дуулж байгаа. Тэгээ тэрийг бол их олон давхарлаж бичсэн л дээ. Тэгжээж ийм гоё одоо хөгжмийн дууралт бол гарч ирсэн бас их гоё санагдаж байна. Надад бүр зарчмын нэг ойлголт бол би миний дууг бүх хүн дуулж чаддаг л дуучин хамтлагууд дуулаасай л гэж боддог. Ямар нэгэн өмчлөх би одоо өчигдөр зохиосон дууг хэн нэгэн хүнд өгчхөд өнөөдөр тэр дууг чинь хэн нэгэн хүн авъя гэхээр би өгөөл явуулчихдаг. Яагаад гэвэл дууг бол дуучин өмчлөх ёсгүй. Тийм эрхчгүй. Тэр дуугаар өөрийгөө мөнхөлж чадсан бол түүний л гавьяа болохоос биш. Түүний өмч бол тэр дуу бол биш.
Тийм учраас нэг дууг хичнээн ч дуучин ямар ч арга хэлбэрээр дуулж болно. Тэрний нэг нь л эмошны дуулсан, агалж явсан гэж болов гэж би ингэж ухаарч байна шүү дээ. Аргалны явсан эчимэнта арайлтын дүү удлаа шүүдэ агтай цагтан санан сансаар хангаж яванда мөхүүчн Javanda muhuchin echimen enrilt tingeremen erege derecheten bolagui. Bozor